Жүжигчин сөрөлт дуучин түмэн үлзийнар 14,000 км замыг туулж 18,000 үзэгчтэй туулж инээж уулзсан би чиний зүрхэнд байна уу аялын тоглолт төвийн бүсийг зориуллоо. 5 дугаар сарын 26-нд Шарын гол, 27-нд Баруун хараа, 28-нд Дархан, 29-нд Сэлэнг, 30-нд Булган, 31-нд Эрдэнэ, 6 дугаар сарын 1-нд Хөвсгөл, 2-нд Тосон Цэнгэл, 3-нд Тариалын сүмдэд 19-21 цагуудаас дуулж инээхийг хүссэн үзэгч тантай уулзахад бэлэн боллоо. Жүжигчин сөрөлт дуучин түмэн үлзий. Би чиний зүрхэнд байна уу? Аялан тоглолт.